Чи юм бичихгүй юм шүү дээ. Миний юм бичих бичихгүй чамд тийм хамаатай юм уу? Дуртайдаа би туслах гэсэн юм уу? Багш тэг гэсэн болохоор би энд сууж байгаа шүү. Дүн мөн чи ангиа доош нь чирээд ичмээр байгааг чи мэдэж л байгаа үстэй. Андаа мань ч гэсэн сонсвол гомдохоор штэ. Охин хүүхдээ хичээлээ хийж болдгоо юм уу? Би угаасаа төгс төгөлдөр чамтай яаж энэ зэрэвцэх вэ те? Тэгээд бас энэ лаг анги чинь тэгтлээ доош нь татаад байгаа юм бол энэ ангиас чинь шилжээд өгье за. Тэгэл дээ. Дураараа л бол. Үргэлжлэлийг видео сангаас.